Хай, өглөөний мэнд. Өглөө босоод өглөөний цайгаа бэлдсэн. Тэгээд тортилла хийж идсэн. За, тэгээд хичээл амраад өнөөдөр өвлийн амралт дуусаад хичээлийн анхны өдөр том хүмүүс хичээлдээ явах гэж байна. Ингээ 8 цагт ганцаараа явсан. Томгоо гаргацаа өдрөө авч бас хоолоо бэлдсэн. Энэ хооронд цэцэрлэгийн хогтон хичээл номоо бэлдсэн байгаа. Ногоотой хоолоо Энэ авч яваад энэ гэртэл. Тэгээд талаас аваад явцсан. Уулзлаа. Гадаахаас 11 градус байна. Бээлийн хүйтэн. Бээл их гоё яваад сонирхолтой. Ингээд цонхныхоо нэг хэсгийг хуулаад тэгээ хөдөлсөн. Өдөржингөө лавдаа сууж байгаад өдрийн хоолоо учирсан, өдрийн хоолоо идэхээр гараад идсэн. Тэгээд бага хүүгээ цэцэрлэгээс нас намайг харахгүй байсан. Ингээд цэцэрлэг дээр нэг орой хувцас өмсүүлчихдэг. Тэгээ өнөөдөр тэгээд жоохон завгүй байсан болохоор писо бодод аймар амархан болдог юм. Бэлэн гоймон, писобоны гоймонтой юм хоол хийсэн гахай махтай. Энэ хоол нь манай хоёр хүүхдэд маш дуртай иддэг. Тэгээ нэг цөөвөн шиг харагдаж байгаа. За, тэгээд Netflix дээр Welcome to Mongolia үзсэн юм, өмнө үзэж амжаагүй учраас за болцсон дээр үзсэн.